Хай манайхаа, би энэ удаагийн бичлэгээр Standoff-ыг тоглохоор болж байна. За, тэгээд ойр бичлэг хийгээгүй энэ шалтгаан бол show village. Ханаар бол гоё л доо. Show village хамаагүй гоё. За, би тэгээ нэг сэтүүдэн гэдэг өөрөө нэг гоё гоё тохиргоонууд оруулсан. Одоо би энэ дээр дандаа бараг л шүү. Бараг л дандаа AWM M ашиглана. Бараг л акргүй. Акрны юу? Би бүр энэ цаг хугацаанд ойр Standoff тоглоод байна. Тэгээд Standoff хөжи илүү өчигдөр л найзтайгаа тоглосон байхгүй. За, ингээд зайл руу ороод энэ бол аа би өөрийгөө тоогоогүй. Урдаа мик хийсэн шалтгаан бол одоо та. Гэхдээ энэ бүр аймар гоё. Надад л таалагдсан. Wait, what? Ой, үхээрээ ой. Дараад гараа. Fucking. Би яг тоглосон. Гоё юм болгоны болгоно. Хэчүү. За, гараад. За, гараад ир. Яас юу гэх юм бэ? Хакерчин багийн яаж юм юм? Эхний ээлжинд гоё их юм гоё. Тэ? Тэр нэг хамаг гэлэн цаад юу. Үнэхээр бүр юм бол. Йоо, надад дээш юу хийгээд байгаа юм бэ? Юу болоод байгаа юм бэ? Намайг мэддэггүй гэж бодоо. Yeah, what the fucking? Юу, асаа юу? Би чамайг санах юм. Сайхан чинь савлаа нэг kill болчих хэрэгтэй. Аа? Яа, махчихгүй. Жаахан чат ирэхээ больчоорой. Оо, махчихгүй яа. Тэр чи юм Одоо би намайг хэдий ч үлдээсэн нь мэдчихээн юм. Манай. Оо. Зүгээр л энэгээ хоёр kill хутгалуулчихдаг гэнэ. Энэ бүр үнэ гоё юм. За, ирээд сэвтэй байгаарай тэгвэл. Энэ дээр байл. Байлган цаа. Байлган. Байна уу? Оо, ханны цаанаас хосчдаг хат. Уцаа хат юм аа. Энэ бэ бэ. Ондгүй гинэ гэсэн. Хүү, за. Хариугаа авсан гинэ үү? Би чамайг авсан юм. Би чамайг авсан юм. Болооч ээ, төрөнгүүдээ шууд намайг алах гэдэг юм болсон. Өөр олохгүй биз, би ямар тийм юм бэ? Одоо баг баграарай. Би намайг ална гэж бодчих. Намайг ална гэвэл би чамд нэг л. Намайг алах талаар бодоод ч хэрэггүй. Ингэж л юм. Fucking байхгүй. Бараг л би чамайг алчлаа тэгэхээр. За 1 минут. 1 минутанд хэдэн kill хийж чадах вэ үзнэ. За ингээд free kill-үүд нь олдоно. Бараг л би. Мэдгүй гэдэг. За. Double kill хутган болчлоо. Тийм үү. Гой гой. Ээ 29 манайхаа алаарай маа. Ээ энэ талаас яг ирээс тариад юм. Мэдээд байна. Би надаа. За тэгээд нэг раунд дуусахаар бид хоёр өөрчлөлийг маргааш хийе за. За ингэж дуусаа..